Газар шим үйлдвэр үзүүлж байна. Үндэсний үйлдвэрлэгч Газар шим үйлдвэр компани нь анхан 1999 оны 7 дугаар сарын 23-ны өдөр ГБТ Trading компани нэртэйгээр үүсгэн байгуулагдсан бөгөөд компанийн нэрийг 2022 оны 8 дугаар сарын 15-ны өдөр хувьцаа эзэмшигчдийн хурлын шийдвэрээр Газар шим үйлдвэр компани болгон өөрчилсөн. Манай компани нь үйлдвэрлэл эхэлсэн эхний 2 жилээ хоёр төрлийн 20 мянган гаруй шил бүтээгдэхүүн үйлдвэрлэж байв. Тодруулбал тухайн үед алаг салаад, өргөст хэмхэл үйлдвэрлэдэг байсан. Тэгвэл өнөөдөр 60 гаруй нэр төрлийн 8 сая орчим шил бүтээгдэхүүн үйлдвэрлэж салбартаа тэргүүлж байна. Газар шим компанийн хувьд 10 мянган метр квадрат үйлдвэрийн байр, 170 орчим ажилтантай Голланд улсын EFM Machinery машин тоног төхөөрөмжийн үйлдвэрийн цагт 3000-аас 6000 бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай бүрэн автомат шугамыг үйлдвэртээ суурилуулан ашиглалтанд оруулсан. Салбартаа анхдагч чанарын удирдлагын тогтолцоо ISO 9001 2015, хүнсний аюулгүй байдлын тогтолцоо ISO 22000 2005, үйлдвэрийн зохистой дадлын стандарт GMP зэрэг олон улсын стандартуудыг цогцоор нь хэрэгжүүлсэн Монголын анхны хүнсний үйлдвэр юм. Газар шим үйлдвэр Монголын хөрсөнд ургуулсан Монгол ногоог түүхий эдээрээ сонгон үйлдвэрлэлдээ нэвтрүүлдэг. Өөрөөр хэлбэл бид Дархан Уул аймгийн Орхон жимс ногоо болон бусад газрын ногоочдоос түүхий эдээ худалдан авдаг. Түүхий эдийн тоос, шороо, бохирдолтой хэсгийг нь бүрэн цэвэрлэж, хагас боловсруулалтанд оруулан дараагийн хэсэг рүү шилжүүлнэ. Түүхий эдийн хэмжээг бүтээгдэхүүний онцлог тохируулан хэрчиж бэлтгэнэ. Бэлэн болсон түүхий эдийг боловсруулалтын хэсэг рүү шилжүүлж, дотоод стандартын дагуу чанах тогоонд боловсруулна. Бэлэн болсон салаадыг бүрэн автомат савлагч болон таглагч машинаар савлаж таглана. Бүтээгдэхүүнийг пастеризатор төхөөрөмжинд нам температурт дулааны боловсруулалтанд оруулснаар бүтээгдэхүүнд агуулагдах амин дэм эрдэс бодисыг алдагдуулахгүй байх гол давуу тал болдог. Шошго бүрэн дарагдаж бүтээгдэхүүнийг 9-өөс 12 ширхгээр савлаж бэлэн бүтээгдэхүүний агуулахад хүлээлгэн өгнө. Бүтээгдэхүүн хадгалах стандартын дагуу өөрийн агуулахад бүтээгдэхүүн тус бүрээр нь төрөлжүүлэн хураан хадгалдаг. Үндэсний үйлдвэрлэгч Газар шим компани олон нийтэд нээлттэй компани болохоо зарлалаа. Газар шим нь компанийнхаа нийт хувьцааны 1654 хувийг нэг жийг 53 төгрөгөөр олон нийтэд арилжаалах бөгөөд 10.5 тэрбум төгрөгийг татан төвлөрүүлнэ. Хөрөнгө оруулалтын зарцуулалт 52.7%, ногоон зойр. Чанартай хүнсний ногоог намар хямд үнээр худалдан авч нөөцлөн жилийн турш бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжтой болох бөгөөд ингэснээр бүтээгдэхүүний өртөг буурч үнийг тогтвортой барих, цэвэр ашигын хэмжээ нэмэгдэх боломж бүрдэх юм. 27.5% бүтээгдэхүүн хөгжүүлэлт, нухаш, чанамал, кетчуп, ундаа савлах шугам, майонез, соус, сүмс савлах шугам гэсэн том жижиг савлгаатай бүтээгдэхүүн савлах хоёр төрлийн тоног төхөөрөмж авна. 9.6% тоног төхөөрөмж шинэчлэлт. Бэлтгэх дамжлага буюу боловсруулалтын үйл ажиллагааг автоматжуулах. 10.2% эргэлтийн хөрөнгө. Газар шим үйлдвэрт хөрөнгө оруулах шалтгаан. Тогтвортой хүнсний салбар. Хүнсний салбар сүүлийн 5 жилд дунджаар 18% өссөн бол жимс, төмс, хүнсний ногооны боловсруулалт, хадгалалтын дэд сектор нь жилд дунджаар 37%-ийн өсөлттэй байна. Төрөөс бодлогоор дэмжиж буй салбар. Өсөх потенциал, шинэ бүтээгдэхүүн. Газар шим нь даршилсан ногооны зах зээлийн 25%-ийг дангаараа бүрдүүлдэг дотоодын хамгийн том үйлдвэрлэгч. Нэмэлтээр нухаш, компот, чанамал зэрэг олон төрлийн бүтээгдэхүүн зах зээлд шинээр нэвтрүүлж байна. Эрүүл хүнс танигдсан брэнд. 1999 онд байгуулагдсанаас хойш эх орны газар шороонд ургасан түүхий эдээр эрүүл, аюулгүй хүнсний 60 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг бөгөөд ISO, GMP стандарт үйл ажиллагаандаа нэвтрүүлсэн. Ашигт ажиллагаа өндөр. Сүүлийн 5 жилд борлуулалт жилд дунджаар 40% өссөн бөгөөд цэвэр ашигын маржин 10-аас 19% хүртэл тогтвортой нэмэгдсэн. Ийнхүү өөрийн хөрөнгийн өгөөж 23 хувьтай байна. Ноогдол ашигын бодлого. Тухайн жилийн цэвэр ашигын 30% ба түүнээс дээш хувийг ноогдол ашиг болгон тараах бодлогыг баримтлана. Та Noble Investment, Таван богд Capital үнэт цаасны компаниудаар дамжуулан 2023 оны 3 дугаар сарын 13-наас 24-ний хооронд урьдчилсан захиалга өгөх боломжтой. Газрын шимийг хамтдаа хүртэцгээе. Газар шим IPO.